Сүүлийн жилүүд хөдөөр нутагт байдаг ихтэй цогц цогц хоётны хоёр спортч байна. Орд утагт ажиллах боломж өчнө ялгаагүй цөөрч байгаа нь нийт иргүний анхаарал татуулах асуудал болоод байна. Захуу аймгаар жишээ татъя. Тус аймагт үйл ажиллагаа явуулдаг Монгол Улсын сургуулийн захуу сургууль гэхэд 960 оюутны багтаамжтай хичээлийн байртайч одоогийн байдлаар ирдөө 225 оюутан суралцж байна. Монгол Улсын их сургуулийн захуу сургуульд суралцж байгаа 225 оюутан нь бакалавр, магистр суралцж байгаа нийт оюутны тоо юм. Оюутнууд орон нутгийн ихтэй сургууль суралцах сонирхолтой байгаа нь хувийн өвчлөлийн ихтэй сургуулийн хуваарь ололтод квотын хязгаар тогтоодоггүйтэй холбоотой гэж тайлбарлаж байна. Мөн тус сургууль багшлах боловсон өвчин тутамг байгаа нь амьдрах орчин нөхцөл муу, нийгмийн баталгаа дэмжлэг сул, цалин нь нийслэлд ажиллаж байгаа багш нараас харьцангуй бага байгаатай шууд холбоотой гэж тодорхойлж байна. Дэд боловсролын тухай хуулийн 7-2 дугаар заалт буюу квот тогтоож байгаа тэр заалтан дээр бол яамнас квотыг бол тогтоодог байсан. 2015-16 оноос бол тэр заалтанд бол өөрчлөлт гараад ихтэй сургуулиудын удирдах зөвлөлүүд нь өөрсдөө квотыг тогтоодог болсноор өөрөөр хэлбэл маш их хяналтын тоо тавьдаг. Тэгээд хүүхдүүд хяналтын тоо нь өөрөө дуусахгүй байсараад хамаг хүүхдүүд ер нь Улаанбаатарт их явдаг. За нэгдүгürt бол орон нутгийн дээд мэрэгжилтэй их сургуулийн багшийг бэлдэнэ гэдэг бол маш их цаг хугацаа зардал ордог юм зүйл байгаа. Тийм учраас төрөөс бол орон нутгийн ихтэй сургуулиудын тогтмол зардлыг хариуцдаг юм уу? Эсвэл мөн орон нутгийн ихтэй сургуулиудын багш нарыг одоо санхүүжилтийн дэмжлэг үзүүлдэг юм уу? Ийм арга хэмжээнүүдийг бол авч хэрэгжүүлэх ёстой байгаа гэж бодчих. Зөвхөн ихтэй сургуулиудад багшлах багшийн асуудалч биш. Аймгийн боловсролын байгууллагад ажиллах арга зүйс судлаач мэрэгжилтнүүд ирж ажиллахгүй байгааг онцолж байна. Засгийн газрын зүгээс тэгвэл уг асуудалтай холбогдуулан орон нутгадх ихтэй сургуулиудад тулгунтсан уг асуудлуудыг судлах гарт шийдэл олох ажлын хэсэг байгуулгаар болж ойрын үед засгийн газрын хурлаанаар хэлэлцэхэр боллоо. Орон нутгийн болон сургуулийн удирдлагуудын зүгээс нэгдүгээр курсын оюутнуудыг орон нутгад суралцуулах эсвэл эсэл давхардуулахгүйгээр мэрэгжлэр нь ангилж орон нутгийн сургуульд багц зэрэг сандууд гаргаж байсан юм аа. Эмнэлэг сургуулиудын ажиллаж байгаа хүмүүс зэлэг засгийн газрын эмнэлгүүдэд үйлчлэгчтэйгээр эмнэлгүүдэд ирэнгүүт нөгөө төлөвлөлт байхгүй. Тэр зэрэг төрийн захиргаа багцдаг нь үлчил. Эннээсээ болоод болсон хүчний нэгдүгээр юмд ороод байна. Хөтөлбөртэй байгаа гадруудаа бүрэн хүчин чадлаар ашиглах юм дээр анхаарал одоо жишээлбэл зарим газар байж байгаа хүчин чадал их байгаа газрууд дээр одоо энийг тийм үнэлгээ хийх хэрэгтэй. Үнэлгээ хийгээд яг энийгэ бодлого гаргаж явахгүй бол ийм том байшинтай тэгээд бүхэл бүтэн Монгол Улсын сургуулийн салбар тэгээд төвлөрийн саналх бодлого хот төрийн тэнцвэр гэж яриад байгаа мөртлөө энэ ч нэ байгаа одоо ийм бэлэн боломжийг ашиглахгүй байх гэдэг бол зүгээр л энэ бодлогын алдаа л байхгүй. Нүгөр юу ч биш. За энэ бол зөвхөн Завхан аймгийн асуудал биш. Бусад аймагуудад ч энэ тулгунтсан нийтлэг асуудал болоод байна. Тухайлбал Орхон аймагт л ихэд ерөхий боловсролын сургуулийг нийт 800 гаруй сурагч төгсөж байгаа ч эсэлтийн квот тогтоогоогүй учраас төр болон хувь хэвшлийн ихтэй сургуулийн нийт 30,000 хуваар ирсэн байна.